Манай нутгийн араар гол урснаа. Ялангуяа манай гэртээ бүр ойрхон зэ. Яг голтой ойр байхын давуу тал нь ер нь дайггүй их. Ойр хавийг хөрсөн шимт хижээлтэй, ногоо тарихад өстой. Часны зэ. Тэгээд гол ойр болохоор хойноос салхитай. Сайхан салхилна. Цэрүүн агаар орж ирнэ голын. Тэр амар нартай халуун өдрөөл далан гараад л гол орчин, голтой сэлчин, сайхан сэрүүцчин. Гэхдээ бас голтой ойр байхын асуул тал нь байгаа л та. За, даланг яагаад босуудаг вэ гэхээр үерээс сэргийлс босоно. Тэр манай суманд далан байна гэдэг чинь өмнө үер болж исэн гэсэн үг. Тэнгүүд манайх тэр далантай нойрхон байна гэдэг чинь өмнө үер давтж исэн гэсэн үг. Тэр дахиад үер болвол ингээд манайх бүр хамгийн амар эзэгтэй байдал нь байгаа даа байхгүй ингээд тий байгаас тий гол орох гоё л. Гэтэ би бас тий гэртээ байж байхдаа байга сэлмээргүй байна тий. Бас нэг сул тал нь гол ойр болохоор хүмүүс нэг гадаас ингээ ирэн штэ. Сайхан манай нутагт ирээрээ гэж зочилсан нэг уурдсан. Тэд нар ингээл нэг гол орн хамгийн түрүүнд тэгвэл яах вэ? Шүнжэнгөө хөгжим, шүнжэнгөө шоуцсан хүмүүс, шүнжэнгөө ойрлолтон дуулалтан. Тэгэд өглөө нь яах вэ? Эн тентгүй хог, эн тентгүй архины шил ёо. Зарим нас урсан. Та нараа байгаад харах гэж ирсэн юм уу? Ууж идэж ирсэн юм уу гэж боддог байсан да баг хата болоо. Тэгээ голтой ойр юм чинь сэлмээ чи ихэр сэлдэг байлгүй гэж бодож байгаа. Харагдаач. Манай нэг ээж явуулдаггүйсэн л дөө. Усыг басч болохгүй гэд ерөөс ойртуулгүйсэн. Ээж ч өөрөө манай нутгийн усны ашиг их мэднэ. Тэгээд бас тэр хөвшөөн чинь биднээсээ л их юм мэддэг байлгүй дээ. Намайг гол явъя гэхээр байн өөрөө дагаж явдаг байсан. Ногоо талбай ажил хичнээн их байсан ч дагаж л явна. Би уг нь голын ирэг дээр очиод ганцаараа ингэ тэ сайхан нэг тунгаа цуумаар байдаг. Амьдралаа ингэж эргүүлж бодмоор байдаг. Гэтэл ээж тэрэнд бодны ард намайг хараад ахаар би юу бодох юм? Эмри юу гэж ингээд хаяа бодонгуудаа энэ нэг балам юу байж ингэ суудаг вэ гэж бодох гэж санаа зовоод ерөөсөө тэгж явдаггүйсэн. Тэг ганцаараа бай гэсэн чсэн. Би дүүл чамайг далан дээрээс дурандаад байж байё. Ихтэй аргагүй л дээ. Манай гол чин тэгэл дургуун хөрөөл зайлх чинь. Аашин хөрөөл агин чин. Ээж тэрийг өөр юм биеэр мэдэрчсэн болохоор ганц багаа бас залгуулчихгүйг л бодох нь ойлгомжтой. Гэхдээ тэр зам манай ээжийн талын хамаатууд ирчихсэн. Нэг ах бүр ингэ амар хийлдэг том завтайгаа зав. Яах гээд наад завар яах гэж байгаа юм гэсэн чинь. Завараа илээ гэж байна. Тэр завар нь бас тийм ч авсархаа идэж шоод байгаа. Дотор нь 5 хүн багт. Тэнгүүтээ амар зузаан зав. Айхтар том байгаа үстэй. Тэр чирээд ирсэн ихэр бүр нүүл сонирхол цатаж. Тэр ах ихнэр хүүхдтэйгээ завтайгаа гол орхолоод намайг дагаа явчихгээд тэгэл ах ч өстэй ээжийг ятгах гэж үзэл байсан та. За тий том болсон уу гэд яавал гэж дээ. Манай энэ хоёр танаа хүүхдээс жижиг. Гэтэ айл эднээс ирээ сурчсан. Танах голтой ийм ойрхон байгаад гол оруулж ийл та гэл би сан яа миний хэлж чадах байсан юм гацаагаа хэлж ийн да. Би ч бас ээжийн ялгүйгээр ингээ гол орчмоор байна штэ. Тэгсэн харин за яа гингүүт нь би бүр шинэ уулц авсан юм шиг аяар байлжсэн шин. За тэгэл сайхан ээж зөвшөөрөл авсан би ч гол хүртлээ. Ачаа баргаа буулгаад ингээл түүхрөөл хэлсэн. Ахын үеийн хүүхдүүд нь ч шууд л гол ороод шууд сэлгээл. Та нар ямар нохоо юу? Ямар амар сэлний та нар? Ингэж би бодвол тэгж бодсон мөртөө өөрөө сэлж чадахгүй ингээд тэрнээс зогсоод байгаа байхгүй. Тэг юу хийхээ мэдэхгүй. Хэсэг жаал зогссон. Тэгсэн гэнт нэрэн энд нэр ээж байхгүй шүү дээ. Одоо намайг хинч хорч чадахгүй юм биш тий. Гэсэтгэл. Гэтэ би ч бас байнгын харын хяналтанд байсараад бүр тушаатаа хуршиг олчихсон. Шаахан л сэжим гарвал пүрш шиг үсрэл бэлэн байсан зөө. За тэгэл ээж яваг болохоор би ч нөгөө ус руу чинь тууч гарсан. За тэгээд би алхаад байсан. Яавал гэж нэлээд цаашаа алхаад байсан. Нөгөө ахын хоёр хүүхдч баг гол готлаад цаашаа эргэх гарах нь бүр би ч хөөрөл тэдний харсан гэл миц явчих л да гэл алхсан. Тэгсэн харин би хөл алдаа унтсан. Тэр үеийг бодчихсан байхгүй. Зяа хүн цагаад бол шагаан чинээ усан живдэг юм байна да гэд. Тэгээ манай голын нэг амар тал нь их ховдог зэ. Хүний маханд их дуртай. Хүүхэд хөгшрөнгөж голохгүй. Уугуул гадны гэж ялахгүй. Билээхэн сайхан олц гээл сорчих. Заримдаа ямар ч цүнхээлгүй намгүй газар бүтэн машин живчихсэн байдаг гээл бод. За тэгэл угаасаа ширүүн савдагтай болохоор манай сумынхан жил бүр ёслол үлддэг. Тим ёслол хийдэг тусгай хэдэн хүмүүс байдаг. Тэгэл тэд нар л аргалт юм шиг байна. За арайч амьд амтнаар өргөл барьц байхгүй л те. Гэтэ хичнээн аргалсан ч бас л их догшин гол шүү дээ. Гэтэл ийм айхтар голд би онцгсан байдаг. Гар сарвалцаал, шороо самардаал. Миний хамрлаа өнөөх булангарт авсан орвол. Уг нь шагаал татсан ус байсан да. Яагаад юм гүнзгий байгаа те?
доороо цүнхэлтэй байсан юм уу? Аль эсвэл би ингээд самцраагаад нөхөөсгсөн юм уу? Их л тунгалаг байсан. Тэгээд зөвхөн ингээд эрг дагуулсан шүү дээ. Ийм тогтун байхад миний гар яагаад бүтэн тийнийгээд байна? Миний буугаар л татах хэвээр байтал. Зах хязгааргүй юм шиг мэдрэгдээд. Ядж жагаад юу ч харагдахгүй. Эрэг дээр зуны налгар өдөр байсан ч усан дор өөр ертөнц юм шиг тас харанхуй. Би тэр дор баг минут гарan болсон баг. Гэтэ одоо бодох тий. Сайндаа л 30 секунд байсан юм шиг баг. Тэгсэн цуг явсан хамаатны их амьд орсон шүү дээ. Жаах ичмэр гэсэн тэр ихч намайг зүгээр л нөгөө муур хүзүүлж байгаа юм шиг ингээл барайл гаргаад ирсэн. Тэрийг бодохоор тэр ихчсэн бяртай байсан байгаа юм да. Би хэдий бацаан байсан гэсэн тий. Бас зузаан талтай байсан байхгүй. Тийм байтал намайг ганц гараараа ингээд цамсны хүзүүнээс шүм гэж татаа гаргаад ирсэн. Би ч хахад цаал нүдгийгээ орвол. Юу би хитэр байсан юм те. Юу би өөрөө тамраа орчлоо гэж бодлоо ш тэгэл. Тэгсэн тэдний нөгөө хүүхд айл эдийн сэлээд голын нөгөө талд гарцсан. Гэт цаадуулж амирсан юм бохоо. Намайг ингээд живж яхад ингээд айл эдийн гол гаталцсан байгаа байхгүй. Би бүр ямар ч авраагүй. Яа тэгэл ихч намайг гаргаж ирэл буцаагаад усанд тавьчтий. Тэр усанд нөвдөглөө суухад ингээд ахар сүлээд татчих байгаа байхгүй. Гэтэл би тийм намхан усанд живэд гараад ирсэн байдаг. Бараг ам гарсан биш. Живсэн гайхамшигтай. Шагаараа татсан усанд живдэг хүн надаас өөр байхгүй. Би чинь тэгэл бараг өвхөө шахаад гаад ирэхэд нөгөө их ингээ юу ч болоогүй юм шиг ингээ цаашаа явцсан л та. Тийм тэр үед нь би ингээ тэ гайхаад үе би юу гэж байгаагүй юм уу? Саяхан үхэлгээ чинь биш байсан юм уу? Нэгэд би өөр гайхаад үе би живсэн штэ. Намайг ядж ил ингээ жаахан тайвшруулахгүй мó гэсэн. Одоо нэг бараг танихгүй мэс юу ч хараад байгаа гэсэн. Тэр их нэг бол намайг айлахгүй гэж нэг их сүржинээгүй юм шиг ба. Тэ хүүхдүүд тэгдэг дээ. Эсвэл үнэхээр л миний нөхцөл байдал нэг тийм амар байгаагүй л баг. Гэтэ яг живж явах үедээ усанд хахаж байхад цамсны хоолоо ингээд богдсон шүү дээ. Йоо ингээ үх гэж ядж байгаад хин намайг алах гээд байна гэж л утсан дөө. Гэтэ тэр их юм ачаар амьд байна. Тийм нэг алах гэж намайг алах гэдэг гэж бодсон гэсэн тэ үгүй л байсан бэлээ. Гэтэ бичлэгийн гарч шиг тийм амар юм болоогүй юм шиг байгаа. Миний хувьд амар байсан шүү. Миний хувьд амар байсан. Жаан чинээ усан ч хүн живдэг юм блэ гэдгийг сонсоод өссөн хүн чинь баг хамартаа ус хөрөнгөд л юу тэр амьд гарах арга хайх зүгээр л за ингээл дуусна бич. За байгаад их минь намайг аваа. Би уус дууссан гэдэг мэдчихэв гэл. Тэгээд ингэж нэг лосын зоог болох шахсан байд юм. Тэгээд бити голроо өрөө. Далайг басч болдгоо шүү. Шатбагийг басч болдгоо шүү. Би одоо боддог л доо. Тийшээ унах ямар ч нөхцөл байгаагүй. Би тавчтай явсан. Ямар нэгэн шил мэлэнд би хөлөөцсөөгүй. Тэгэж тэр ус нь шагаар татсан. Амар тунгалаг бас том чулууч байгаагүй. Тийм байхад би яаж баг гүйхэн ус руу живцсэн юм шиг надад санагдчихсан байх вэ? Ингээ нүдэр шороод байсан болохоор би юу ч харахгүй байгаа штэ. Нөгөөдөө миний гараа ингээ сарвалж байгаа штэ. Шагаар татсан усанд миний гар яагаад сарвалцаад байгаа? Уг нь тэр доор газар байгаа. Тэр газарт ингээ тулаал босоод ирэхийн хооронд тэгэхээр надад нэг гаргалгаа байна. Айгуу бол манай ээж лусын эзэнтэй баг гэрээ ийцэн байх. За наад нөхрөө нэг сайхан айлгадаг. Тэгвэл голын явах болгонд нь би дагаж цагаа өрөхгүй. Нэгэнд амьд нь орчул цаад чинь гол руу явах ич хүсэхгүй. Гингүүт нөөнөх нь тэ өнөөл лусын эзэн хариуд нь тэгвэл хариуд нь юу өгөх юм гэсэн чинь манай ээж манай хүүхдийн шинжлэх гацрыг авах. Dig манайх чи гацаргүй байхгүй юу гэсэн чинь билүү. Би яг ингэж бодож ингэж ээж зүг-зүгрээж амны гацрыг хайцгаах. За тэгэл энэ хүрээл миний тэр үеинд орсомж дуусчихна. Тэгээ миний хэлсний санаж яв. Усыг басчлахгүй. Хүн цагаад болвол шалбагцч живдэм шүү. За тэгээд энэ бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай.